Өрөв хэмээн үзүүлж байна. Цай уу. Оюу толгойн Андре Голдын асуудал яригдж байгаа үед Оюу толгойн зэсийг сануулж бид ийм зэс тангах болж явж байгаа. Оо за. Оюу толгойн зэсээрээ ийм аяга хийдэг болчвол бас болж шүү те. Аа. Чи Эрдэнэт ч байна, Оюу толгой ч байна. Зэсийн том хоёр үйлдвэр. Таны нөхөр Оюу толгой компанийн хуулийн хэлтсийн захирал. Таны одоо улсын хурлын гишүүний ажил үүрэгт нөлөөлөх үү? За, нэгдүгээр нь шүү дээ. Манай нөхөр бол Оюу толгой компанийн хуульч. Төрийн ард түмний эрх ашигыг нэн тэргүүнд одоо хангаж ажиллах ёстой. Оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх шаардлагатай юм. Тэгэл бас хэтэрхий Монгол улсын эрх ашигыг хамгаалж чадаагүй л гэсэн. Таныг улс төрт хэн оруулж ирсэн бэ? Занданшатар дарга уу, Нямбаатар дарга уу, Рио Тинто юу? За, оруулж ирсэн гэхээр нь хайхны санал тавиад ингээ оруулж ирсэн хүн байна. Занданшатар дарга. Тан ураны ордны хан ресурсын асуудал дээр та засгийн газрын талын одоо хуульчаар ажиллаж байсан. Манайх ялагдаад 70 сая доллар төлсөн. Бидэнд ялах боломж байсан. Шууд ялаад энд Монгол улс буруугүй болох гэдэг асуудал бол хууль зүйн хувьд, олон улсын эрх зүйн хувьд бол боломжгүй байсан. Та харин шууд зарлчиж болохгүй юу? Тамхитай холбоотой лоббид автсан гишүүдийг. Хэн ямар санал гаргаж ирснийг би бас хэлнэ. Жишээ надад ийм саналыг 3 4 удаа гишүүдээс тавьсан. Та тэр лоббинд автахгүй байж чадах уу? Та аппликейшны зээл бол одоо боловсон мөнгө хүлээлт болчлоо гэд шүүмжилж байсан. Гэхдээ та өөрөө Ленд Мэний хувьцаа эзэмшигч юм байна тийм үү? Та 10 сая төгрөг хүртэлх хэрэглээний зээлээ NetPay аппликейшнаар шийдвэрлээрэй. NetPay-д боломж бий. Үзэгчдийнхээ өнөөдрийн амгалан айлтгая өрөг нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэж байна. Бид энэ удаа Улсын их хурлын гишүүн Номин Чимэгтэй ярилцахаар уриад байна. За, сайн байна уу та? Сайн байна уу? Цаг гаргасанд баярлалаа. Ажил их байна уу? Их байна. За, миний хамгийн эхний асуулт, таныг улс төрт хэн оруулж ирсэн бэ? Занданшатар дарга уу, Нямбаатар дарга уу, Рио Тинто юу? 21 онд айгуу санаандгүй байдлаар улс төрд орж ирсэн. Тэгээд одоо оруулж ирсэн гэхээр нь хаашаа ер нь бол анх одоо танихгүй байж байгаа л тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ажиллаж байсан Занданшатар даргатай хамт ажиллаж байсан, хамт одоо сурч байсан найз маань Номин Чимэг ээ чи одоо төрд орж бас ингээд нэг юм сурсан мэдснээ одоо зориулж те ажиллах хүсэл байна уу? Тэгээд Занданшатар даргатай бас нэг уулзаатгаа чи гэд хэлсэн. Тэгээ би тэр үед бол Занданшатар даргатай бол одоо тэ танихгүй штэ. Анх удаа одоо хүн уулзъя гэж яхад нь мэдээж одоо очоод те улсын хурлын дарга юм чинь очоод уулзъя гэд. Тэгэл очоод уулзсан. Анх удаага танилцсан. Тэгээ анх удаага уулзахад шууд надад ажлын санал тавьсан. Улсын хурлын тамийн газар орж ирж ажиллаач. Одоо энэ хууль эрх зүйн асуудлыг цэгцлэх, уялдаа холбоог нь хангах, энэ хуулийг бас амилуулах асуудал дээр сайн хуульч нар хэрэгтэй байна гэд. Тэгээ би чинь тэр үед бол олон улсын хуулийн фирмд ажиллаж байсан. За бас МУИС санхүү эдийн засагт багшилж байсан. За өөрийнхөө хэмжээнд бас бодлогын судалгаа, хууль эрх зүйн судалгаа хийж байсан. Тэгээд энэ талаар бас хүмүүсээс сонсоод гайгүй боломжийн хүн гэсэн бас нэг үнэлт дүгнэлт авсан юм шиг байна. Тэгээд ер нь бас бодоод би бол бас ингээд Монгол Улсын засгийн газрын тэтгэлгээр гадаадад Японы засгийн газрын тэтгэлгээр сурсан. Эх орондоо бас ирээд нэг юм хийчихсэн гэж бодож байсан. Улс төрийг гаднаас нь харж бас их шүүмжилж байсан, бухимддаг л бас залуучуудын нэг байсан. Тэг үнэхээр энд бас болохгүй бүтэхгүй байгаа юм байвал дотор нь юу байд юм бэ гэдгийг бас сураад авъя. Бас өөрийнхөө мэдж байгаа, чадж байгаа юмнаасаа хийлцэж үзье гэж одоо тэр үед бол зөвшөөрөөд тэгээд улсын хурлын тамийн газар тэргүүн дэд даргаар анх одоо тэ төрийн ажлыг бол хийж эхэлсэн. Тэр надад анхны санал тавиад ингээ оруулж ирсэн хүн байна. Ялцчгүй тухайн үеийн улсын хурлын дарга Занданшатар дарга. Нямбаатар даргын орлогчоор бас ажиллаж байсан. Нямбаатар даргатай даргыг одоо таныг улс төрд оруулсан уу гэж асуудаг нь бас нөхрөөрөө дамжуулж их ойрхон ажилладаг уу? Үгүй шүү дээ. Манай нөхөр Нямбаатар дарга хоёр бараг уулзаж байсан түүх их цөөхөн байх аа. Бодвол ажил хэргийн шугамар олон хүний уулзалтын дунд л байсан байх гэж. Тэрнээс бол тэгэж их аймар танил манил нэг нутаг их гээл танил бол биш шүү дээ. Тий, тэгэхээр хүмүүс нөгөө бас нэг нутаг гэхээрээ олон янзын өнцгөөс холбож үзэх юм байна. Гэтэ яг үнэнийг хэлэхэд тэр хоёрын хувьд бол тухтай танилцаа 5 минут хоорондоо ярилцаж үзсэн түүх бол байхгүй. За, дараагийн асуулт маань энэ тамхитай холбоотойгоор та янжуур тамхиг л эсэргүүцээд байгаа. Тэгэхээр энэ цахилгаан тамхины лоббиг хийгээгүй үстэй. Хийгээгүй. Тэрийгээ бол баттай хэлж байна. Янжуур тамхины татварын асуудал дээр яалтчгүй Евразийн одоо хэлэлцээр дээр ороод ирсэн байгаа болохоор бид чинь одоо дэлхийд байхгүй хямдхан тамхитай болцсон. Энэ одоо чигээрээ бол байх юм бол үнэхээр өвчлөлийн хэмжээ бол нэмэгдэж байгаа хүүхэд залуучуудын дунд. За тэгээ яг улсын хурал дээр нөгөө ажлын хэсгийн ахлагч байсан болохоор ерөнхийдөө би ч одоо хуульч хүн. Одоо эрүүл мэндийн гэхээсээ илүү энэ хууль эрх зүйн орчинг нь сайжруулах тал дээр ажиллаатгаач гээд улсын хурал дээр ажлын хэсэг гараад тэрний гол бас нэг одоо зохицуулах гээд байгаа юм маань электрон тамхи. Тэгээ одоо яг хуулийн маань ажлын хэсэг нэлээд одоо эцсийн шатанд байгаад ди парламент дээр хуулийн төслөө тавих гэж байна. Гол асуудал бол энэ одоо хүртэл зохицуултгүй явж ирсэн ямар нэгэн тусгай зөвшөөрөлгүй тэгсэн мөртлөө никотинтай химийн бодистой энэ одоо электрон тамхи гэдэг юмыг зохицуулъя. Тэр хүүхэд залуучуудад одоо очиод байгаа их тархаад байгаа тэр асуудал нь бол энэ үнэр амтанд нь байна. Энийг нь хорьё. Тэгээ бусад төрлөөр бол тэр тамхитай адилхан болоод эрүүл мэндийн анхааралтай болъё, тусгай зөвшөөрөлтэй болъё, зар сурталчилгаа хийдэггүй бай гээд бүх юмараа энэ зохицуултанд орох ёстой гэдэг энэ хуулийн концепцийг гаргаад дээр нь энэ дээрээ ч татвар авъя. Нөгөө янжуур тамхи хэт бага байгаад байгаа олон жил бид нар тамхиныхаа татварыг нэмж чадахгүй байгаа. Тэр янжуур тамхин дээрээ ч гэсэн за дотоодын үйлдвэрлэл хийдэг дүнсэн тамхи те түүхий эдээ оруулж ирдэг ийм манай дотоод ч бас нэг үйлдвэрлэгч байна шүү дээ. Энэ маань ч гэсэн маш хямдхан тамхи үйлдвэрлэдэг. Тэрэн дээр нь ч гэсэн ингээд татварын бодлогыг явж ирсэн харахаа үнэхээр соорхой, боорхой юм байна. Тэгэхээр тэр гайлын татварын онцгой татварын ч гэсэн яг одоо бүгдээрэнг нэмээд энэ нөгөө тамхитлалтыг бууруулах чиглэлийн юмнуудаа хийя гэдэг ийм л концепцтой ажлын хэсэг дээр ажиллаж. Одоо харин энэ цахилгаан тамхин дээр онцгой албан татвар байхгүй тий. Одоо бол ямар ч толгой онцгой албан татвар байхгүй. Аа одоо гайлын татвар бусад дээр нь 30% байдаг бол энэ эд дээр чинь 5% электрон бараа гэж орж ирдэг. Электрон бараа гэдэг. Тэгэхээр одоо энэний никотины хэмжээнээс нь шалтгаалаад онцгой албан татварыг нь тавих ёстой үстэй. Тавина. Энэ дээр нь онцгой албан татвар, гайлын албан татвар хоёуланг нь тавина. Тэгээ энэ тооцооллыг бол хийцэн байгаа. Аа ер нь тамхины татварыг хэдэн хувиар өсгөх ёстой? Одоо манайд бол тамхи маш хямдхан байгаа. Тийм болохоор тамхиталт илүү өндөр байна гэж үздэг шүү дээ. Яг хөө хэдэн хувиарын гэхээр ингээ харилцан адилгүй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тамхины жижиглэнгийн үнийн чинь үнийх нь 75%-аас доош хүн татвар байх ёстой шүү. Ихэнх юм чинь татвар байх ёстой шүү л гэдэг байгаа. Тэгээ манай дээр одоогоор нэг 35-аас 40% тай л байгаа. Тэгээд нөгөө талаараа бид нар яг 75% барих юм бол бариад нэмлээ гэхэд энэ хөрш зэрэгэлдээ Хятад, Орос, Эрхүү Солонгост зарж байгаа янжуур тамхитай ч гэсэн дүйцэхүйц байж чадахгүй юм бэл. Яагаад гэвэл манайд орж ирж байгаа тамхин бүтээгдэхүүн өөрөө маш хямдхан нэг жүүнээр орж ирдэг. Одоо яагаад тэгж орж ирдгийг нь бас ингээд мэргэжлийн хүмүүс судалж байгаа. Тэгээд эхний ээлжинд бид нар гэхдээ мэдээж бас ингээд энэ чинь тамхины хэрэглээ байна, өрхийн эдийн засагт нөлөөлдөг бүтээгдэхүүн болцсон. Ямар ч үе шаттайгаар 2030 он гэхэд энэ 75% руу нь болгоотхоё. За түүнээс хойш яг одоо ямар үр дагавар гарч ийн гэдгээс нь хараад дахиад нэмэх асуудлаа тэр үед нь шийдье гэсэн концепцоор бүх тооцоололоо хийгээд гаргачихсан байна. Харин одоо бүр Лондонд амьдардаг, Францад амьдардаг монголчууд Монголоос тамхиа захиж авчруулж татдаг. Тэр манайд яалт ч үгүй хямдхан юм шиг байна. Гэхдээ татвар нэмлээ гээд одоо үнийн бодлогоор хэрэглээг зохицуулах боломжтой юу? Одоо архийг хорих тусам илүү архиталт нэмэгддэг гэсэн судалгаа байгаад байдаг шин. Эрүүл мэндийн эдийн засагчдын бүр нийтлэг ингээд хэлдэг юм байна. Энэ бол юу гэхээр ялангуяа хүүхэд залуучууд өсвөр үеийнхний хувьд тамхины үнэ буюу одоо энэ татвараас хамаараад үнэ нь ихсэх багасах бол хэрэглээнд маш хүчтэй нөлөөлдөг. Энгийн хэрэглэгчийнхээс 3 дахин мэдрэг нөлөөлдөг гэсэн судалгааг бол гаргачихсан байна. Тэгээ ингээд бид нар бас ингээд жижиглэнгийн худалдааныхантай ч гэсэн уулзахад ингэж хэлээ. 8 нэрийн бараан дээр тий. За би хажуугийнхаа 8 нэрийн бараа байд юм уу CU-гээс пачк тамхиныхаа үнийг нэг 10 20 төгрөг л нэмэхэд манайхаас авахаа больчихдог. Маш одоо мэдрэг одоо үнэнд мэдрэг бүтээгдэхүүн хэрэглээнд тэгэхээр бид нар нөгөө татвараа нэмж байж л яг хэрэглээн дээр бууралт гаргана. За 2030 он хүртэл бид нар ингээд татвараа үе шаттайгаа нэмснээр тамхиталтын хэмжээ 15.3 хувиар буурах боломжтой гэсэн одоо бидний судлаачдын дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтарч хийсэн судалгааны үр дүн бол гарсан байна. Тэгэхээр энэ бүхий л улс орон яг энэ тамхины хэрэглээн дээр бол яалтчгүй татварын бодлого үнээрээ яг энэ хэрэглээгээ бууруулж явдаг. Цахилгаан тамхи ч тэр, янжуур тамхи ч тэр одоо Монголд энэ бизнесийн зах зээл нь том учраас ард нь байдаг эзэдүүд нь гэх юм уу тийм ээ, эд нар маш том лобби хийдэг л дээ. Үеийн үед их хурал дээр тамхины татвар яригддаг ч батлагдаж чадаагүй ирсэн байна. Та тэр лоббинд автахгүй байж чадах уу? Дэлхийн эсрэг зоригтой дуугарахаар таны эсрэг зүйлүүд гарч эхэлнэ. Энээс холширохгүй байж чадах уу? Чадна. Одоо энэ чинь юу гарч байна? Одоо яг хуу ингэж байна. Мэдээж ингээд анх энэ асуудлыг яриад үнэр амт чинь ийм байна. Хүүхдүүдийг ингэж байна гэхээр над руу бас дайрах өнцөг янз бүрийн юм гарнаа гарна. Гэхдээ тэр бол нэг сошиалын хэмжээнд тэрийг бол би ингээд ерөнхийдөө ойлгож байгаа. Янз бүрийн хүмүүс нь ирж уулзах гэж юм уу, нөлөөлөх гэж утсаар ярьж байна. Би эхнээс нь бол маш тодорхой хэлсэн, тэр улс төрт нөлөө бүхий ч байд юм уу эсвэл гишүүддээ те. За энэ асуудал бол те энэ мөнгө гэдэг юмны доор төрийн бодлого сөхөрснөөс болоод одоо бид нар хүүхэд залуучууддаа ямар нийгмийг бэлдэж өгч байгаа та бас хараарай. Бид нар их адлийн болго юм арчаагүй төрийн одоо те мөнгөнд дийлддэг төртэй байх юм бэ. Ядаж бид нар энэ тамхиныхаа асуудлаас эхлээд энийгээ цэгцлэхгүй бол ирээдүйдээ бид нар юу бэлдэж өгч байгаа бас одоо өмнө нь байсан хүмүүст ч гэсэн анхааруулж бас хэлдэг. Тэгээ би та ийм юм ярих юм бол би шууд нэрийг чинь одоо бичиж авч байгаа шүү. Та харин хоёр сайдын нэр дурдсан шүү дээ. Тэр хоёр сайд хэн бэ? А тэр бол нөгөө Евразийн гэрээ хэлэлцээр дээр одоо арга заасан. тэрийг чинь одоо намайг ярихаар хүн болгон бараг яамны мэргэжилтнүүд хүртэл харин тийм ээ л гэдэг байгаа. Тэгтээ нөгөө улсын хурал дээр үнэндээ арга заасан байдлаар үгүй ээ одоо тэгээд энэ том гэрээ явах гэж байгаа юм чинь онцгой албан татвараараа одоо зохицуулчихъя гэдэг юм ярьж байгаа учраас тэрэнд нь би анхааруулга өгч байгаа. Сайд нараа та нар ингэж болохгүй шүү гэдгийг. Тэрнээс яг одоо нөгөө тамхитай холбоотой гэдэг утгаар нь бол тухайн үед бол хэлээгүй. А тамхитай холбоотой бол холбогдож байгаа хүмүүс бий. Тэгээ одоо энэ хэлэлцүүлгийг би эрүүл мэндийн яам дээр хийсэн. Эхнээсээ бас эмч нар маань эцсийн эцэст тэгэл энэ явах гэхээр улс төрчид улсын хурлын чуулган дотор кноп тогтоо лоббинд ордог. Тэрийгээ та зарлаач л гэсэн. Тэгээ би одоо хийсэн. Та харин шууд зарлчиж болохгүй юу? Тамхитай холбоотой лоббид автсан гишүүдийг. Одоо би харин тэрийг чинь би бас хүнийг тэгээ зарлахын тулд баталгаа нотолгоотой байх хэвээр. А энэ хэлэлцүүлгийг эхлээд ирэхээр хэн ямар санал гаргаж ирснийг би бас хэлнэ. Чуулган дээр те энэ болохгүй шүү гээд. Жишээ надад ийм саналыг 3 4 удаа гишүүдээс тавьсан. Тэр нь юу гэхээр тамхиг байдаг юм уу энэ vape ч юм уу автомат машинаар зарчаач. Автомат машинаар зарчих юм бол бараг л тэр нэг AI AI юу нөгөө картаар хүүхдүүд авах боломжгүй болно гэх. Тийм чинь олон улсын судалгаа хийдэг байхгүй. Хүнээр дамжуулж авахгүй шууд авах боломжийг нээх юм бол тамхины хэрэглээ ихэснэ. Тэр карт март чинь нөлөөлдөггүй маа. Ахынхаа юм уу аавынхаа картыг аваад авчт юм аа гэд. Энэ бол өөрөө ерөнхий утгаараа тамхины хэрэглээг ихэсгэх ийм бодлого байдаг. Манай одоо хуулинд чинь тамхиг автомат машинаар зарж болохгүй гэсэн бүр заалттай байхгүй. Тэгэхээр энийг аваад өгөөч гэдэг. Тэгээ би бүр хэлсэн та хэний лоббигоор ингэж яваад байгаа. Хэний бизнес юм бэ? Хэдэн хүн байна? Гурван хүн байна. Одоо энэ парламентад. Одоо хэлсэн хүн нь тийм. Харин тамхины цаана нэлээд лобби том нөлөөтэйгөр лоббиддаг гэж бол ер нь сонссон. Олон их мөнгө эргэлддэг юм шиг байгаа. 700 тэрбум төгрөгийн одоо юу гол нь энэ чинь нөгөө татвар бага учраас дээр нь хэрэглээ өндөр. За энэ дээр бол бүр ямар ч зохицуулалт байхгүй болохоор татваргүй явж ирсэн бараа учраас ашиг өндөртэй. Ашиг өндөртэй болохоор ийшээгээ хошууроод орчихсон хүмүүс их байна. За гэхдээ зах зээл дээр том 3 3-аас 4 тоглогч байна. Тэгээ ашиг нь их. Тийм болохоор л энэ мөнгийг одоо энэ төрийн бодлого хийхэд ч байд юм ямар нэгэн байдлаар ингэ нөлөөлж байгаа юм байна. Гэтэ одоо эдийн хүртэл ингэхдээ одоо 2 3 том компани тийм үү те? Ер нь янжуур тамхин дээр одоо нөгөө импортын зах зээл дээр ноёлж байгаа хоёр том компани байна. Электрон тамхин дээр ноёлж байгаа нэг том компани байна. Тэгээ эднэр маань одоо янз бүрийн байдлаар сошиал медиад нөлөөлөх, худлаа үнэн төрийн бус байгууллага барьж байгаа тэднийгээрээ электрон тамхи хоргүй шүү гэдэг юмыг яриулах те янз бүрийн л үйл ажиллагаа хийдэг юм билээ. А одоо миний хувьд бол хууль тогтоогч, бодлого боловсруулагч. Тэгэхээр миний хувьд одооноос хойш бол цөмөөрөө бодлоготой явна, лоббитой биш, тооцоо судалгаатай юм явна л гэдгээ гол нь олонд нийтдээ сайн ойлгуулах миний үүрэг байгаа. Тэгэхээр энэ ажлаа бол сайн хийнэ л гэж бодож байна. Оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх шаардлагатай юу? Тэгэл бас хэтэрхий Монгол улсын эрх ашгийг хамгаалж чадаагүй л гэсэн. Арилжааны банкн дээр эзэмшигч нь өөрчлөгдөхөд Монгол банк голдон тэрийг зөвшөөрдөг, хянадаг. Уул уурхайн лицензийн эзэмшил дээр Монголын төрийн хяналтыг тавих ёстой юм биш үү? Дандаа л ийм л олон улсын байгууллагуудын зөвлөмжийн дагуу хийсэн. Тэг хэт бас либерал тал руугаа. Алтай ураны ордны хан ресурсын асуудал дээр та засгийн газрын талын одоо хуульчаар ажиллаж байсан. Манайх ялагдаад 70 сая доллар төлсөн. Бидэнд ялах боломж байсан. Шууд ялаад энд Монгол улс буруугүй болох гэдэг асуудал бол хууль зүйн хувьд олон улсын эрх зүйн хувьд бол боломжгүй байсан. Та аппликейшны зээл бол одоо боловсон мөнгө хүлээлт болчлоо гэд шүүмжилж байсан. Гэхдээ та өөрөө Лэндмэний хувьцаа эзэмшигч юм байна тийм үү? За дараагийн асуултынхаа өмнө та цайгаа уугаарай. Таны нөхөр Оюу толгой компанийн хуулийн хэлтсийн захирал. Тэгэхээр Рио Тинто Оюу толгойн хуулийн асуудлыг цалин авч хамгаалж байгаа хүн таны одоо улсын хурлын гишүүний ажил үүрэгт нөлөөлөх үү? За нэгдүгээр чинь шүү дээ. Манай нөхөр бол Оюу толгой компанийн хуульч тий. А Оюу толгой компани өөрөө Монголын засгийн газар 34%-ийг эзэмшдэг ийм компани. Тэгэхээр Рио Тинтогоос өөр гэсэн үг. Рио Тинтогийн эрх ашиг, Оюу толгойн эрх ашиг бол дандаа хамтдаа байхгүй. Энэ бол бас засгийн газрын эрх ашиг Оюу толгой дээр явдаг тийм. Гэхдээ ер нь бол Рио Тинто менежментийг хэрэгжүүлж байгаа болохоор Рио Тинтогоос л ер нь томилдог юм шиг байна шүү дээ. Аа үгүй эгүй. Манай нөхөр бид хоёр чинь бүр танилцахаас өмнө манай нөхөр бол яг хүмүүсийн хууль зүйн сургууль төгссөн хуульч, яг энэ одоо бизнес эрх зүйн салбараар ажиллаад тэгээ ур чадвар нь бас үнэлэгдээл шалгалтаа өгөөл бүр над бид хоёр чинь танилцахаас өмнө тэр компанид ажиллаж исэн. Одоо олон жил бас ажиллаж байгаа хүн байхгүй. Аа тэгээ мэргэжлийнхаа л үйл ажиллагаагаа хийдэг. За сүүлд бид хоёр бол ингээд танилцаад гэр бүл болоод одоо ингээд явж байгаа. Гэхдээ миний улс төрийн ажил буюу би миний хувьд одоо иргэдийнхаа эрх ашигыг хамгаалах, Монгол улсынхаа эрх ашигыг хамгаалах тангараг өргөсөн хүн. Аа манай нөхөр бас монгол хүн. Монголчуудынхаа төлөө л гэсэн бас сэтгэлтэй хууль эрх зүйн бас мэргэжлийн зөвлөгөөгөө өгдөг хүн. Тэр энэ дээр бол нөлөөлөөд одоо янз бүрийн эрх ашиг одоо яагаад гэдэг юм бол ерөөсөө байхгүй. Та улсын хурлын гишүүн учраас Монголын ард түмний эрх ашигыг нэн тэргүүнд одоо хангаж ажиллах ёстой. Оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх шаардлагатай юу? Энийг одоо олон хүмүүс олон талаас нь бас олон жил ярьж байгаа тий. Эрх ашигыг хангуулах талаар бид нар юм дээр үнэхээр алдсан юм байна уу? За Дал Дуурхай дээр мэдээж алдсан юм байна гэдгийг бид нар бол сүүлийн хэдэн жил нэлээд тодорхой боллоо тий. Үнэхээр шаардлагатай сүүлийн үед үүсээд байгаа энэ үл ойлголцол энэ байх бол шаардлагатай гэж одоо энэ мэргэжлийн хүмүүс маань гаргаад ирэх юм бол шаардлагатай тэрнийхээ дагуу тэгэл хийх л ёстой гэж бодож байна. Одоо хамгийн гол өөрчлөх зайлшгүй шаардлага нь зардлаас менежментийн төлбөрийг тооцож авдаг нь одоо манайхад хэзээ ч Оюу толгой Рио Тинто бол Оюу толгойгоос зардлаа өндөр байлгаад өөрсдийн авах ашигыг менежментийн төлбөрөөрөө авч байна. Манай харин ноогдол ашигтай эзэмшдэг хувьдаа ноогдол ашигаа одоо авах хугацаа нь хойшлоод байна гэдэг асуудал байгаа шүү дээ. Тэрийг тэгээд одоо хэлэлцээрээр мэдээж энэ чинь хийгдэх ёстой. Бидний чинь би бас нөгөө Колумбийн их сургуульд тухайн үед бас Нью-Йоркийн хуульчийн шалгалтаа өгөх гэж сурч исэн магистр. Энэ дээр ч гэсэн яг манай энэ нөгөө Оюу толгойтой хийсэн гэрээ хэлэлцээрийн шатыг харж исэн олон улсын яг судлаач тухайн үеийн НҮБ-ийн нөгөө хөрөнгө оруулалтын АНКТАД гэдэг байгууллагын даргаар ажиллаж исэн профессор маань байсан. Тэгээ бас яг бид нарт ингээд ярьж байхдаа энэ угаасаа нөгөө одоо ийм хөрөнгө оруулалт авдаг тийм Монгол шиг улс том компанитай гэрээ хэлэлцээр хийхэд бол яалтчгүй туршлагагүй байдаг. Тэгээ энийгээ туршлагажаад ер нь өр нөлөөнд гараад энэ чинь юу болчих вэ гэдгийг харахаараа дахиад энэ гэрээ хэлэлцээрийг өөрчилье гэдэг энэ үе шат угаасаа хаана ч гардаг. Тэгээ энэ дээрээ гэхдээ гол нь аягүй сайн мэргэжлийн хандаж ингэж хийж явах хэрэгтэй байдаг шүү гээд зүйлийг ч гэсэн ярьж исэн тухайн үед ч гэсэн энэ гэрээн дээрээ бид үнэхээр гэхдээ 2009 онд ямар нөхцөлтэй байгаад хийсэн гэдгийг одоо бол би бол нөгөө сайн мэдэхгүй шүү дээ. Тухайн үед бас би бас энэ гэрээг бол тийм ч аймаар нарийн судалсан хүн бол биш. Гэхдээ засах ёстой юм байвал засаад улс орныхоо эрх ашигыг хамгаалах тал дээр бол зогсох ёстой л гэж бодож байна. Гэтэ яг хав гişүүд бол одоо хөрөнгө оруулалтын гэрээг шүүмжлээд л байдаг л даа. Гэтэ юунаас эхлэх ёстой одоо гэрээ өөрчилье гэдэг нөхцөлийг тавихын тулд хуульч хүн л энэ гаргах. Хуульч хүний хувьд зүгээр ерөнхий талаар нь хэлж байгаа шүү те. Ерөнхий талаар нь үнэхээр гэрээ хэлцэл хийгдэхдээ бид нар тооцоо судалгаагаа сайн хийж үү тухайн үед бас хэлэлцээрийн шатанд бие биендээ нөлөөлөх үйл явц болж уу те. Хэлэлцээр маань өөрөө шударга ёсны зарчимд нийцсэн байна уу гэдгийг хамгийн түрүүнд харах ёстой. Манайх чинь яг юм зөвхөн Оюу толгойн гэрээ гэлтгүү одоо Бороо Gold гээл бидний би бас олон улсын хуулийн фирмд ажиллаж байхдаа энэ Хаан ресурсын хэрэг гээд тий тэр хэрэг дээр ч гэж бас ажиллаж исэн. Тэгээд яг үнэндээ бас манай Монгол улс чинь 90-ад онд 2000 оны эхэн гэхэд энэ олон улсын тавцанд уул уурхай хөрөнгө оруулалтыг хийхдээ энэ улс эх орныхоо хувьд юу анхаарах ёстой юм, татварын бодлогон дээр юу анхаарах ёстой юм гэдгийг мэддэг хүн ч цөөхөн байлаа. Мэргэжлийн одоо зөвлөгөө авъя гэсэн ч тэр боломж нь эдийн засгийн хувьд бас хомц байсан байх. Яг үнэндээ бас л нөгөө мэдэхгүй зовлонгоо туулж явж байгаа улс гэж боддог. Тэгээ бидний одоогийн өнцгөөс хараа те би чи одоо тэр сурдаг газар нь сураад мэрэгж ажилладаг газар нь ажиллаад ингээд үзэхэд тэр үед хийж исэн энэ Бороо Голдын гэрээ ч байт юм уу энэ гэрээнүүд бол үнэндээ л бас хэтэрхий Монгол улсын эрх ашигыг хамгаалж чадаагүй л гэсэн үг. Тэгэхээр энэ Монгол улсын эрх ашигыг хамгаалах гэдэг өнцөг тухайн үед ямар байсан одоо яаж байгаа гэдгийг бас их тэнцвэртэй авч үзээд боломжит энэ чинь хэлэлцээрлэн юм чинь хоёр талд ширээн дээрээ суугаад л энийг ярилцаад ойлголцолд хүрэх ёстой л байна. За дараагийн асуулт маань яг сайн таны ярьдгаар одоо энэ ураныхаа талаар нэлээн одоо анхаардаг боллоо шүү дээ манай улс сая Оронагийн гэрээ зурагдсанаас хойш. Тэгэхээр энэ Мардаан ураны ордны Хан ресурсын асуудал дээр та засгийн газрын талын одоо хуульчаар ажиллаж исэн. Манайх ялагдаад 70 сая доллар төлсөн. Бидэнд ялах боломж байсан. Ийм юм. Би энэ хэрэг дээр яг хэрэг эхэлснийх нь хойно буюу 2012 оноос за 16 17 он дуусах хүртэл ер нь ажилласан. Олон улсын хуулийн фирмд ажиллаж байсан. Тэгээ манай фирмийн Парис, Лондон, Улаанбаатарын салбарын одоо хуульчид засгийн газрын өмгөөллийг хийж байсан. Тухайн үед бол яг энэ маргаан болж байгаа үед Алтан засгийн газар за бид нар бол илүү хууль зүйн яамтайгаа ажилладаг байсан. За энэ хэрэг анх нөгөө дэгдэхээс өмнө бол бас хууль зүйн зөвлөгөө өгөөд энэ чинь нэг цөмийн энергийн тухай хууль гараад за нэг Оросуудын асуудал яригдаа тэгээд нэг тусгай зөвшөөрлөө цуцлаад буцааж өгөөгүй гэдэг нэг асуудал явагддаг. Тэгээ энэ дээр нь яг уу олон улсын түвшинд олон улсын гэрээний тэр арбитр, хөрөнгө оруулалтын арбитр гэдэг бол Монголын хууль тогтоомжоос гадна олон улсын гэрээ хэлэлцээрийн хүрээнд, хэрэгцээ хүрээнд Монгол улс ямар үүрэг хүлээсэн байна гэдгийг хардаг. Тэгээ тэрний стандарт нь манай стандартаас бас арай өөр өндөр те. Тэгэхээр энэ хүрээнд харахад та бүхэн бас анхаарч үзээд эртхэн бас тохиролцохгүй болвол нэлээн ноцтой байхаар байна шүү гэдэг зөвлөмжийг бол өгч ирсэн. Тэгээд тухайн үед засаг солигдоод 12 онд нөгөө сонгуул болоод яг энэ асуудлыг бас яг шийдэмгий шийдчихье гэхэд улс төрийн хувьд нөгөө нэг шийдвэр гарч чадахгүй даамжирч явсаар байгаад бид нар одоо арбитр руу очсон гэсэн үг. Тэгээ ингэж явах замдаа л яг үнэнийг хэлэхэд одоо бид нар бол ингэж хэлдэг. Шууд ялаад энд Монгол улс буруугүй болох гэдэг асуудал бол хууль зүйн хувьд олон улсын эрх зүйн хувьд бол боломжгүй байсан. Бид нар чинь тэр олон улсын хартын гэрээ тэгээд энэ янз бүрийн хөрөнгө оруулалтыг үхэл нэмжих гээд олон улсын гэрээнүүд нэгдээд орсон. Тэрний стандарт гэдэг бол бидний нөгөө дотоодын хууль тогтоомжоос илүү өндөр стандарт шалгуураар бас ингээд шалгадаг тий. А гол нь бид нар хохирлын хэмжээг л багасгах ёстой. Хохирол үн дээр тэд нар бол хөрөнгө оруулалт сайн хийгээгүй. Энийг бол тэр 300 хэдэн тэрбум чинь биднээс 345 тэрбум долларын хохирол нэхэмжилсэн байхгүй. Энэ бол байж боломгүй. Энийг багасгах тал дээр бид нар бас сайн ажиллах ёстой гээд тэгээд л гарсан үр дүр маань тийм байна. Ер нь Хан ресурсын лицензийг цуцалсан нь зөв үү? Яг уу цуцалсан нь зөв үгүй юу гэдгийг би одоо бас хэлэхэд хэцүү. Цуцлах байсан болвол ямар процессоор төрийн байгууллагуудын байр суурь шийдвэрүүд нь уялдаа холбоотой байх хэрэгтэй байсан. Харамсалтай нь тэр одоо 2009-өөс 11 онд хийгдсэн хянан шалгалт за тэгээд цуцлаад буцаад заримыг нь өгчөөд зөвхөн Хан ресурсыг өгөөгүй гэдэг асуудал маань өөрөө яг ингээд тухайн үед Мон атомд нэг байр суурь илэрхийлэн цөмийн энергийн газар нэг байр суурь ингээд зөрөөтэй. Тэгэл нөгөө Оросууд үнэхээр ирээд Кириенко ирээд Путин ирээд ийм болчлоо гэдэг ингээ асуудал руу явцсан. Тэгэхээр ингээ харахаар үнэхээр бас ингээд логикийн хувьд ийм учир шалтгаанаар гэсэн юм гарахад тайлбарлахад үнэндээ хэцүү л байсан л даа. Тэгэхээр цуцалж болно. Үнэхээр гэтээ ямар үндэслэл шалтгаан байгаад үүнийгээ процесс нь зөв хийж үгүй юу? Тэ ялгаварлан гадуурхахгүй хөрөнгө оруулагчийг тэгээ процессын дагуу зөв хийж үү гэдэг л асуудал байсан. Энэ дээрээ миний хувьд тухайн үед би бол олон улсын хуулийн фирмд ажиллаж байсан хүн. А төрийн байгууллагууд маань уялдаа холбоо шийдвэрүүд жоох уялдаа холбоогүй гарч дээ л гэж харж байсан. Одоо Мардын ордны ордоо ер нь яах ёстой вэ? Одоо харин одоо сайн мэдэхгүй байна. Тэр нэг хаагаа тавьсан л гүний уурхай байдаг. Эдийн засгийн үр ашигтай гэж үзэж байгаа мó үгүй мүү а одоо дэлхийн нийтэд ураны үнэ яаж ийн гэдээ олон юмнаас шалтгаалах байх л даа. Тэгэхээр тэрийг харж иж л бас шийдэх хэрэгтэй байна. За ер нь сүүлийн үед стратегийн орд гэдэл нэлээн олон одоо уул уурхай тойрсон олон асуудлууд хөндөгдөж байна л да. Тэгэхээр миний дараагийн асуулт бас таны хуульч хүн учраас уул уурхайн лицензийн эзэмшил дээр Монголын төрийн хяналтыг тавих ёстой юм шүү. Одоо арилжааны банкн дээр эзэмшилт нь эзэмшигч нь өөрчлөгдөхөд Монгол банк голдон тэрийг зөвшөөрдөг, хянадаг, зөвшөөрөл олгодог штэ. Тэгэхэд одоо уул уурхай бол ингээл лицензэн дамжаал явж байна л да. Жишээ нь Эрдэнэ Монголын лицензийг Баг банд ерөнхийлөгчийн охин эзэмшиж байсан. Одоо ингээд MCS компани зарчихсан байх жишээ нь. Яг уу ийм нөгөө нэг энэ чинь нэг ийм бид нар чинь үндсэн хуулиндаа бол байгалийн доорх энэ баялаг бол бидний ард түмний өмчөө гэдгээ тунхагласан тий. За мэдээж энэ газар доорх баялаг бол бидний одоо байгаа хамгийн том баялаг маань. Энийг яаж бид нар зөв зохистой хийгээд улс эх орноо хөгжүүлэх үү гэдэг том бодлого. Тэгээд өдий хүртэл явж ирсэн асуудлыг харахаар би яг хуу тэр нөгөө Хан ресурсын арбитрт хуульчаар ажиллаж байхдаа энэ үе үеийн гарч ирсэн ашигт малтмалын тухай хууль эдрийг нэлээд судалж ирсэн. Яагаад гэвэл тэр чинь 1992 3 оноос эхэлтэй л баахан процесстэй хууль эрх зүйн орчин юу байсан ингээд. Тэгээ нэг юм дээр аймар эмзэгэлж явдаг. Тэр нь юу гэхээр манайх чинь яг одоо зах зээлийн эдийн засаг, чөлөөт эдийн засаг руу ороод тэгээд бид чинь бол нөгөө социалист нийгэмд байж байгаад яг энэ эдийн засгийн эргэлтэнд өмчийн харилцаанд яаж орох уу гэдэг юм дээр үнэндээ туршлагагүй байсан. Ноёлоос л эхэлж байгаа шүү дээ, тий. За энэ дээр олон улсын баахан байгууллагуудын зөвлөмжүүдийг авдаг. Тэгээд Дэлхийн банк нь байна уу, IFC нь байна уу ингээл компани ийм болго, ашигт малтмалын хуулиа ийм болго гэж зөвлөмж өгөөд тэгээд тэр 90 хэдэн 96 онд батлагдаж байсан хууль, 2006 онд батлагдаж байсан хуулиуд гэхэд дандаа л ийм л олон улсын байгууллагуудын зөвлөмжийн дагуу хийсэн. Тэгээд хэт бас либерал тал руугаа. Тэгэхээр анхнаасаа бид нар хууль эрх зүйн орчноо. За бид нар хөрөнгө оруулалт татах гэж шүү. Либерал байх нэ. Улс нэг оролцохгүй. Та бүхэн мань хайгуулаа ингээ хийгээд та хэд юм одоо тусгаар шүүрлийг бид нар баталгаажуулнаа гэсэн ийм концепцээр хийцэн байхгүй. За тэрэнд нь нөгөө этгээд хэдэн одоо хөрөнгө оруулагч нь байна уу? Эсвэл үнэхээр хөрөнгө оруулалт хийх зорилгогүй тэрийг одоо ашиглаад ашиг хонжоо хийсэн юм зөндөө явсан. Одоо энийгээ бид нар яаж засах вэ гэдэг асуудал байгаа тий. Тэгэхээр яг нөгөө би түрүүн хэлсэн бид нар чинь нөгөө нэг тэмтчээд л сураад л явж байгаагийн тий сурч байгаа алдаан дээрээ л одоо явж байгаа болохоор өмнө нь алдаа байсан уу байсан. Одоо тэрийгээ яаж тэгвэл зөв болох уу гэдэг юм дээр яг уу энэ баялагын сан гэдэг концепцийг бол их зөв гэж бодож байгаа. Бид нар үнэндээ одоо эдийн засгийнхаа асуудлыг харахаар бүх юм уул уурхаагаас хамааралтай, уул уурхай холбоотой салбарууд өндөр цалинтай хамаг бүх нөгөө нөөц ресурс гэдэг юм тэн дээрээ төвлөрчихсөн сайн боловсон хүчнүүд хүртэл цалин сайтай учраас үнэндээ тэнд л бас ажиллаж байна тий. Тэгэхээр энийгээ яаж нийт олон нийтдээ тэгвэл хүрээлэлтэй болох уу гэдгийг одоо бүгдээр ингээд тусгаар зөвшөөрлийг ингэж авна гэх бол нэгэнт одоо манай монголчууд хэдэн тусгаар зөвшөөрлийг хэдэн жил үйл ажиллагаа явуулсан байгаа. Тэгээд энэ гэрээ эрх зүйн харилцаа, энэ нөгөө бидний нэгдэж орсон олон улсын гэрээ, хууль тогтоомж олон юмны ингээд зангилаа байдаг учраас одоо үнэнээсээ бол харин баялагын сандаа ингээд тусгай хувиар авъя. Энийгээ олон нийтдээ тэр иргэддээ хэрэгтэй орон сууцтай нөө боловсролын нөө эрүүл мэндэд нь зарья гэдэг концепц бол их зөв гэж бодож байгаа. Тэгэхээр энийг хэрэгжилтэн дээр зөв хэрэгжилтэн дээр бид нар бас илүү анхаарах хэрэгтэй байх гэж боддог. За та аппликейшны зээл бол одоо боловсон мөнгө хүлээлт болчлоо гэд шүүмжилж ирсэн. Гэхдээ та өөрөө LendMN-ийн хувьцаа эзэмшигч юм байна тийм үү? Аа тийм байх, нөгөө би чинь нөгөө IPO хийхэд нь л нөгөө олон зуун хүн л одоо сонирхоол хувьцааг нь авдаг. Тэрийг л анх IPO хийхэд нь авч ирсэн. Миний хувьцаа одоо тухайн компани 0.00 хэдэн хувь чинь бас мэдэхгүй л юм л та. Цөөхөн хэдэн хувьцаатай. Аа аппликейшны зээл дээр бол мэдээж энэ нөгөө санхүүгийн хүртээмжийг сайжруулах тал дээр ахиц дэвшил гарч байгаа. Энэ финтек гэдэг юмар энэ байх ёстой, зөв байх ёстой, зөв хийж байгаа компаниуд байгаа. Зүгээр сүүлийн үед нөгөө харахад яагаад тэр үгийг хэлсэн бэ гэхээр зарим аппликейшны зээлийн хувьд болвол нөгөө эрсдэлийн үнэлгээ байхгүй тий орлогын дахин төлөлт байхгүйгээр хамаагүйгээр нөгөө зээлээ өгдөг. Тэгээд нөгөө хүн маань тэр үедээ санхүүгийн сахилга бат гэдэг юм одоо байхгүй бол нөгөө хэрэглэгч маань хэрэглэгчийн л бас нөгөө боловсролын асуудал бас анхаарах юм байгаа. Тэгээд л нөгөө зээлээс зээл рүү яваад тэрийгээ ингээд хоорондоо бас эрсдэлийнхаа юуг ингээ одоо шээрэлдгүй юм систем бас үүсээд байгаа юм билээ. Тэгэхээр энийг бид нар бас анхаарах ёстой шүү. Дээр нь энийг нөгөө санхүүгийн зохицуулах хорооны дарга томилогдох үеэр хэлсэн болохоор энэ хэрэглэгчийн санхүүгийн боловсролтой бид нар үнэхээр одоо анхаарахгүй болвол тэгээ нэг мэдэхэд олон сая төгрөгөөрөө хохирсон байдаг, өрөнд орсон байдаг. Тэгээд энэ асуудлыг зохицуулж ирэхгүй эсвэл төрийн нөгөө зохицуулалтын чиг үүргээ хаяж ирсний одоо тий анхаарч ирээгүй гай бол тэн дээр бас ингээд дахиад гардаг болохоор л бас анхааруулж хэлж байсан. Гэхдээ санхүүгийн зохицуулах хороо хянаад лах шүү гэдэг шүү дээ. Бүрэн хянаж гэдэг дээр асуулт өшөө өндөрсгөх ёстой гэж үү? Тий, тэгээд нөгөө олон аппликейшны зээлийн одоо байгаа бах. Сайн одоо явж байгаа нь ч гэсэн олон байгаа. А тэн дотроо тэр үнэхээр нөгөө эрсдэлийн нөгөө үнэлгээгээ гялс одоо хугацааных нь хувьд ингээд энэ эрсдэлтэй хүн байсан ч гэсэн өгчийгээ тэрийг дотор нь засварладаг гэсэн юм кейсүүд ч гэсэн гарсан. Тэгэхээр тэрийг бол хараад а энэ ингээд систем өөрөө доголдоод ирэх юм бол энэ бол хэрэглэгчийн одоо эрх ашигыг ч гэсэн нийт ингээ массаар нь харахад бас доголдуулах юм байна л гэж хэлж байгаа. За сүүлийн үед саяхан нэг гишүүн бас үндсэн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулж ерөнхийлөгчийг хоёр удаа сонгодог болох ёстой гэсэн байр суурийг илэрхийлсэн байсан. Тэгэхээр энэ дээр таны байр суурь юу вэ? Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах уу? Гэхдээ яг уу бид нар чинь одоо 19 онд үндсэн хуульд өөрчлөлт оруулаад дахиад сая 23 он гээд парламентын засаглалаа бэхжүүлье гэдэг концепцоор нэлээн их одоо энэ ажлуудыг хийсэн. За энэ 19 онд орсны дараа 23 он гэхэд энэ юу үндсэн хуулийн тогтвортой байдал гэдэг юм чинь юу болоод байна гэдэг асуудал бол яригдсан. Тэгэхээр хувь би хуульч хүний нүдээр харах юм бол бид нар үндсэн хууль бол бид нар нийгмийн гэрээ, энэ бол ингээд нэг 2 3 жил 2 3 жилдээ өөрчлөгдөд байх хэрэгцээ шаардлага бол байдаггүй. Үнэхээр үндсэн хуулийг тэр чигээр нь өөрчлөе ч гэдэг юм уу, засаглалын өөр систем рүү оръё гэдэг бол энэ бол хувьсгал болох ёстой, тий? Нийгмийн тогтолцоо, нийгмийн гэрээ маань ер нь тэр чигтээ үндсэн суурь претенз нь өөрчлөгдөнө гэсэн үг шүү дээ, тий? Тэгж боддог. Тэгэхээр нэгэнт 19 оны үндсэн хуулиараа бид нар 6 жилийн өмнө те энэ асуудлыг шийдээд ингээ явчхаад одоо дахиад бас үндсэн хуулиндаа энийгээ өөрчилнө гэдэг бол нэгдүгээрт үндсэн хуулийн энэ нийгмийн тогтолцоо гэрээг тогтвортой байлгах үүднээс ч гэсэн буруу л гэж харж байгаа. За, нөгөө Оюу толгойтой холбоотой дахиад нэг асуулт асуухад Оюу толгой асуудал дээр бас нэг асуудал гарч ирсэн Онтриг Голдын маргааны асуудал байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр одоо Рио Тинтогийн тулгаж байгаа саналыг хүлээн зөвшөөрөх ёстой юу? За, яг Голдын маргаан дээр. Энэ дээр бол яг хөө бид нар өчигдөр Батнайрамдал гишүүн энэ талаар манай Монгол Ардын намын бүлэг дээр мэдээлэл хийсэн. Би тэр бүлэг дээр авсан мэдээллийн хүрээнд л байна. Зүгээр улсын хурлын гишүүний хувьд бол бидний хувьд бол Монгол улсынхаа эрх ашгийг хамгаалах номер нэгт байх ёстой. За, энийгээ яаж хамгаалах уу, арах уу гэдэг дээр арга замын талаар Батнайрамдал гишүүн бас өөрийн саналыг дэвшүүлж ирсэн. Тэгэхээр энийхэн дагуу бид нар судлаад тэр одоо тий эрх ашгаа яаж хамгаалах уу, үнэхээр юу болсон байна гэдгийг хараад тэр дагуу шийдвэр нь бол гарах ёстой гэж бодож байна. Гэтэ одоохондоо яг энэ сэдэв дөнгөж яагаад бас бүрэн мэдээлэлтэй биш байна. Дээр нь бас миний хувьд бол нээх бас нэг уул уурхай руу илүү гэхээс илүү одоо гишүүнийхээ ажлыг олон нийтийн энэ тулгамдсан тий тамхины асуудал, СӨХ-ийн асуудал, шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн асуудал гэдэг юм руу илүү анхаарч байгаа учраас тэр болгон нарийвчилж судалж чадахгүй энэ асуудалтай бас хангаж болохоор яг мэргэжлийн манай энэ судалж байгаа гишүүд маань гаргаж ирсэн санал дүгнэлтийг бас хараад тий тэрнийхэн дагуу явах хэрэгтэй байх л гэж бодож байна. Таны хувьд нийслэлийн орлогч даргаар ажиллаж байхдаа төв цэнгэлдэх хүрээлэнд нийслэл буцааж авч чадсан. А гэхдээ одоо менежментийн ч юм уу ингээ хувийн компанид өгчихсөн юм уу? Тэр хувийн компанийн оролцоо нь юу юм бэ? BRB гэдэг компани. Хувийн компанид өгөөгүй. Энэ бол цэвэр 100% одоо нийслэлийн өмчит, орон нутгийн өмчит компани байх ёстой. За, энэ төв цэнгэлдэхийн хүрээлэн энэ өмч нь бол энэ компанийн эргэн тойрны газрыг нь дахиад хэсэгчлээ хуваагаад хэн нэгэнтээ барилга бариулах өгөхгүй байх үүднээс сэргийлээд засгийн газрын тогтоолоор тусгай хэрэгцээнд авахулсан юм. За, ингээд энэ бол нийслэлийн өөрсдийнх нь иргэдийн одоо тойроод чи орой болохоор хүмүүс их гарч салхилна те хүүхдүүдээ яана энэ л орчныг нь хадгалахын тулд ийм шийдвэрийг гаргасан. За, тэгээд энэ нийслэлийн өмчит одоо компанийн захирал нь тэгэхээр тэр байгууламжийг л одоо хариуцж байгаа гэсэн үг шүү дээ те. Энэ нь захирал нь одоогийн төлөөлөгч Энхжаргалан бол тухайн үед тэр чинь 5 сард болсон үйл явдал байхаа томилж байсан. Тэгээд тэрнээс хувийн компани менежментээр өгсөн гэж би л сонсоогүй тийм шийдвэр. Харин Энхжаргалан гэж хүн яагаад томилогдсон юм? Тэр тухайд Энхжаргалан бол засаг даргын зөвлөх байсан. За, тэгээд яг энэ нөгөө одоо төв цэнгэлдэх хүрээлэн илүү залуучуудад ойрхон бас юм нэг шинэчилсэн байдлаар хийя, шинэ цэнгэлдэх хүрээлэн барья гэдэг энэ концепцийг бас судлаад гаргаад за энийг бол хэрэгжүүлэх бас хүн юм байна гэж одоо тухайн шийдвэр гарсан байх. Тэгээ одоо энийг хэрэгжүүлэх гээл явж байгаа байх гэж найдаж байна. За баярлалаа. Миний 10 асуулт дууслаа. Нэвтрүүлэгт маань цаг гаргаж асуултанд нээлттэй хариулсан танд баярлалаа. Баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. За. Та 10 сая төгрөг хүртэлх хэрэглээний зээлээ NetPay аппликейшнаар шийдвэрлээрэй. NetPay-д боломж бий.